Дотоодон Оюунгалга тавын даваа жигдэрхэд хурмастын үнс задгайрч бэрэлт солонго тунардаг. Уулс дамнан алвалах солонгын өмдийг шинжихэд улаан цэнхрийн хоршил нь төрийн далбаа эгшиглэнгийн цэнхэр салхинаас хүүгийнхэн барилдахыг сонссон ижий аав тэнд яаран цацлын дээжин өргөдөг. Аргадаж өсөссөн таван хошуу мал байдаг. Ухаан дагасан зоригоороо арслансан зурхай хагалан бууж татаж тавьсан номны гичэр амраагүй байхад таван далай цалгилуулж тавын даваа эхэлдэг. Дээлтэй болгон барилдлаа ч начин болдгүй наадамд, дэлтэй болгон нь уралдсан ч айраг амсдаггүй наадамд тавын даваа эхлэхэд дэлхий Ардын боллоо. За манай өмрөө да. За эндээс шавхар татаа. Наад руу бусгаа заад руу гараа чигэндээ. Цаг татлаа. За түрүү татлаа. За шууд хүний очиж халаад тавьж. Сонхгүй за харин одоо таллахаар болчих. За энэ дахимт чи бололтой байна. Сайн харагдсангүй. За өвсөн гар цөмийн ойдор айлын арсан шир өдөр баруун талаар зүүн талаараа дөрвөн золгоод дан шүү тэний баястай болоод боллоо. За өсөхөд ч гэсэн аймгийн арслан дампинтай зүүн талаараа дөрвөн золгоод за шууд өсөн гар шагал түрээ авлаа. Өвөр аймгийн хүчил цэмэн харьяа дээр Монгол Улсын гар цөмийн явдлаар аймгийн арслан сэр одоор авдал шөвгөн 16 шалгарч үлдлээ. За улсын улсын тал авч шахал татлаа. За шахал татаа тэнд тэнд одоо ганцхан мордоо харагдсан болчихж байна. За Монгол Улсын гар цөмийн явдлаар болон дөрж байна. Булган аймгийн гурван булаг сумын харьяат Алзаг тэрэг компани аймгийн арслан Цогтжаргал улсын зам Дорж самбуугаар тав тавж Монгол Улсын начин цолын болзлыг хангалаа. За Ардын хөлслийн 84 жилийн намын хэр наадмын анхны начин цолтон төллөө. За энэ хонгод жилдээд Увс аймгийн Сагил сумын харьяат Ардын хөлслийн 84 жилийн анх хэр наадамдан Монгол Улсын начин цолын болзлыг хангалаа. За улсын зам Баттар хүчит үхэн барилдааны тавын даваанд Ховд аймгийн Эрдэнэ бүрэн сумын харьяат цэргийн зан амар төвшин ямар зөксөн хөөгөө явна. За авраг өсвөр зам дэлгэр өөрнөр зүүн талаараа дөрвөн хүн золгоо дан шууд шахах татлаа. За шахаад явна үстэй. За. Ганцхан шахах татаад өвдгөр хашаад өнгөрч байна. Архан аймгийн Чингис сумын харьяат алдрын спортын хороо хийж гөрөг Монгол Улсын аварга Өсөхбаяр залуу Элбэг баяраар тав тавж шөвгөн өсөж авраг өсвөр за баруун хонгод жилдээ давлаа. За мөн ч олон жил хүрээлгэсэндээ тэрний замд төвсөн энэ цолыг Ховд аймгийн Эрдэнэ бүрэн сумын харьяат цэргийн зам амар төвшин улсын зам Батчаргаар тав тавж Монгол Улсын начин цолын болзлыг хангалаа. Ховд аймгийн Чандмон сумын харьяат Пума групп энэ Монгол Улсын гарцаг мэгмар сүрэн улсын начин агья хүүгээр тав тав шөвгийн 16-ад шалгарч үлдлээ. За улсын гарцаг өргөжиг өнгөрсөн жилийн ардын улсын 83 жилийн оюун хоёр наадам бол үнэхээр одоо одог хийсэн сайхан наадам болсон. За шахан татлаа. За мөн бяртай байгаа юм байна да. Нэг цацтай хүний ганцхан шахан татаад өвдгөрөө хашаад одоо түм гიშгэл өгөхгүй тэр дорн одоо хойш суулгачж байна. Хөвсгөл аймгийн Шинэ Идэр сумын харьяат улсын начин Мөнхбаатар улсын харцаг Пүрэвжаваар тав тавж шөвгийн 16-ад шалгарч үлдэж улсын начин цолоон баталлаа. За үнэхээр сайхан барилдаан болж байна да. За энэ хөрөхийн барилдаан сонирхолтой болно доо. Улсын зам Ганбаатар ардан гарсан байна мордлоо. Тэр одоо хайн гэж хэлж бол тийм барилдаан боллоо доо. Бараг барьж салж авсан. Тэгэхэд одоо зайнаас моордсон. Энэ хөлийн гიშгэл таарсан буюу өөрөө Улс аймгийн баруун түрүүн сумын харьяат батлан хамгаалах намын алдар спортын хорооны бүх Монгол улсын Занбат Жаргалын Ганбат улсын гарцаг Батбаяр 5 5 16 шалгарч үлдлээ. За шүлний одоо шахах татлаа түрлээ. За шахах түрээ. За Сэндэг Арслан. Архангай аймгийн Тариат сумын харьяатан бүхий чөлөө за талаллаа. За таллаа тэр наа хөдөө дахин мэдэхэнд хойш нь. За энэ дахин татаа дахин дандаа энэ дахин юм суудаа ирж мэдэхээр байна. За өөрийнхөө одоо илүү юмаа мэдэж барих хэрэгтэй байсан учраас онгодлоо. Хөмөрлөө даасангүй. За тэгэхээр одоо өөрийнхөө ярны илүү мэдээсэн учраас ярдаж сайхан барих шинж дуусаагүй одоо онгодоод аваа явж байна. Архангай аймгийн Булган сумын харьяат Макс бүрийн бүхэл Монгол улсын начин аригчаас шалгарч үлдлээ. За улсын цацах мөнгөн цоож Баянхүмбэр аймгийн харьяат аймгийн Аслан Батурдын болж өссөн шинжил барьсан ахаа барьсан Батун дэлэг өсөн барьсан ахаа барьсан хадаа тавьчихлаа. Сүүлдээ хонголоо. За хонголж үлдээ тун даацтай хонголж үлдлээ. За харин сайхан бие сулж тогтлоо мөнгө цооч харцгаав. За тун хамаагүй барилдаж байх юм да мөнгөн цооч. Задгай гэж одоо манай үзэгчид хэлж задгай барилдаж байна. Давхар шүлэгний барьцаа барилдаа үргэлжлэн за улсын гарцаа мөнгөн цооч аймгийн Аслан Батурд нар баруун талаараа дөрвөн цолгой дан шүлгэн барьцаа болоо барилцаа давлаа. За за. За Хөдөлмөрөөр Баян хонгорчул Монгол түмэн наадмын олон баян Баянхүмбэр аймгийн Баянбулаг сумын харьяат төрөлжөөч энэ барьсан дээр л одоо за шахалтаа давлаа. Давлаа. За үнэхээр одоо сайхан. Үнэхээр одоо гоё барилдаан боллоо. Одоо би хүчийг хүчсэн сайхан барилдаан хийж улсын начин цолтны За барилдаа эхэлсэн. За мушигдаа за энэ За мушгаа тэр одоо тонгоц. Тэгэхээр Ганбаатар бол энэ наадахын гарыг уурлаад энийг бас дээрээс нь дараа татсан учраас энэ бол одоо их юм хориндоо. За энэ мушгид одоо тонгорж мэдэхийн тонгороод үлдсэн хөдөр нь дараа мордож мэдэн рон хоёр чинь. За энэ шахад татаад баруун мордондоо. За хавирлаа. За хоёр чинь энэ барьцаа барилдах гэж маань чамайг хөтөж байгаа бол энэ барьцан дээр болсон гэсэн. Бид мушгилаа, мушгил хөмөрлөө. За өмнөхт мордлоо, хутгалаа. За үнэхээр энэ барьцан дээрээс шийдсэн мэхий гэж бодож байсан бол одоо үнэхээр тэр барьцан дээрээс дараад хэлж дуусаагүй багтал одоо бид нар залгууч хийгээд давж байна. Өвөрхангай аймгийн Зүүн Баян улаан сумын харьяат нийх бүхийн дэвжээ Апо хувьцаат компани улсын начин Дорж холбын Ганхуйг.